Номинаа энэ гэж ярьж байгаа даа. За сонгуулийн томсгосон бүсчилсэн тойрог гэдэр бол одоо бас улс орноо утсан зөв бодлогоо л гэж ингэж бас бодож байгаа, дэмжиж байгаа. За сонгууль бүдлэнгүү явах сонгуулийн дүн одоо улс төрийн намуу сонгогчд хүлийн зөвшөөрөхөд гол учин зүйл бол одоо энэ сонгуулийн санал хураалтыг тоолох, тоног төхөөрөмжийн асуудал. Энэ дээр одоо new image cast гэдэг ийм санал тоолох төхөөрөмж одоо ашиглаж байгаа талаар бас дурдсан байна. Тэгэхээр энэ маань нөгөө бидний ашиглаж ирсэн энэ төхөөрөмж вэ нүү, өөр төхөөрөмж вэ нүү? Доторх програм хангамжимнууд нь өөр юм байгаа юу, байхгүй юу? Бид энийг бас их зөв талдаа гаргаж зөв ойлголтыг өгөхгүй бол одоо сонгуульд амжилтгүй оролцсон хүний нэг гомдох одоо шалтгаан болгочих гээд байдаг нэг юм сөрөг тал байдаг, хардлага байдаг. А гэхдээ өнгөрсөн хугацааны энэ олон шатны сонгуулиудыг харж байхад 50% ч очоо тоолжлээсэн сонголтоор тоолжлээсэн зөрдгүүл юм билээ л. А гэхдээ одоо шин юм орж ирж байгаа гэдгээр хардлага байх вэ? Тэр тал дээр одоо энэ туршилт байдг юм уу? Энэ дээр улс төрийн намынхан байдг юм уу? Иргэний нийгмийн байгууллага байдг юм уу? Ийм оролцсон юмнууд бас хийж таниулах ийм төлөвлөгөө сонгуулийн ерөнхий хороонд байгаа юу гэж нэгдүгээр. Хоёрдугаарт улсын бүртгэлийн ерөнхий газар дээр нэг асуудал байгаа юм. Энэ сонгуулийн хэсгийн ороодуудыг олонх болгох нэг асуудал. А нөгөө талдаа нэг хэсгийн хороон дээр ядаж нөгөө хоёр саналын хуудас уншдаг машин байхад нэг хурууны хээний төхөөрөмж байгаад идэх байхгүй. Тэгээ хурууны хээн гацдаг, уншдаггүй ямар нэгэн байдлаар эвдрэл гэмтэл гардаг техник нэг л юм чинь тэр чинь. Тэгээ тийм юм гараад идэм билээ. Саналын хуудасны машин уншихад бэлэн байгаад идэх хүний хээн дээр гацчихдаг, тэнд очр үүсээд идэг, сонгуулийн эсгийн хорооны гадаа буу хараа очр болдог, ялангуяа 22 цаг дэрхээр ийм байдал гардаг. Тэгэхээр энэ бид техникийн бэлэн байдлыг хангахад энэ улсын бүртгэлийн тэр хурууны хээ уншдаг машин чи их чухал юм билээ шүү. Амьдрал дээр харж хахад. Тэрийг уншуулгаагүйгээр саналын хуудас өгж болохгүй, тэрэн дээр гацчихдаг юм. Ийм байдал үүсэтэй юм билээ. Тэгэхээр одоо саналын машин хэд вэ? Тэрнтэйгээ адилхан хурууны хээ уншигчаа байлгамаар ард нь дахиад тэр чи ачаал авдаг эвдэрдэг юм билээ. Бас нөөц юмнууд байна уугүй юу? Ингэж аж бид энэ нөгөө олон нэр дэвшигчийг дугуулна, пропорционалыг дугуулна гэдэг ингээд нэг сонгогчдод одоо зарцуулагдах хугацаа нэлээд урт болоод байгаа учраас энэ тал дээр улсын бүртгэл ер нь ямар бэлтгэл бэлэн байдал хангаад байгаа вэ гэдгийг бас би нэ тодруулъя гэж ингэж бодож байна. За ер нь эцсийн хэлхэд тэр сонгуулийн дүнгийн асуудал бол туйлын чухал. Гэтэ амигт одоо 2013 онд ч санаж энэ да. Аймгийн иргэдийн хурлын нөхөн сонгуулийн саналын хуудсыг ширээ тойр тоолцоод авчиад уурын зуухан шатаацсан тийм тохиолдол байдаг шүү дээ. Тэгэхээр тэр бол одоо яг тэр сонгуульд өрсөлдсөн хүмүүс тэр ер нь их л бүдүүлгэл юм байт юм билий. Тэгээд би энийг зориуд асуух гэж. За баярлалаа. 94 дэлгэр сайхан уу? За улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга дэлгэр сайхан Идэр бат гишүүний асуултанд хариулъя. За техник тоног төхөөрөмжийн бэлэн байдал мэдээж зайлшгүй чухал шаардлагатай. За энэ ганц хурууны хэш за иргэдийг таньж баталгаажуулах зорилгоор компьютер, за принтер, хурууны хээ, за бусад тоног төхөөрөмж зураас авах, нөөц тэжээлээс авахлаад ийм нэг багцыг улсын мөртгөлийн байгууллагаас хэрэгэлдэг. За энэ жилийн хувьд бол бид нэр одоо 2012 оны шинжилсэн бүртгэлээс хойш анх удаага бүх тоног төхөөрөмжийг энэ жилийн төсвийн тодтоглоор шинжилсэн байгаа. За хоёрдугаард за ерөн зохион байгуулалтын хувьд бол 1800-аас дээш сонгогчтой хэсгүүд дээр за 2 за шаардлагатай аймгийн төв болон нэгэн хүн ам ихтэй сонгогч ихтэй газар бид нар илүү тоног төхөөрөмж одоо 3 тоног төхөөрөмж одоо байгуулахаар одоо хэрэглэхээр зохион байгуулалтанд орсон байж байгаа. За ер нь бол сонгогчдыг таньж баталгаажуулах бол за яг өнөөдрийн байдлаар улсын бүртгэлийн байгууллага дээр хэрэглэгддэг за хэрэгжилж байгаа энэ системүүд бас явдаг учраас харьцсангуй бас туршигдсан гэж ойлгож болно. За бүх аймаг дүүргүүдэд гадаа суугаад дипломат төлөөлөгчийн газруудад яг өнөөдрийн байдлаар энэ хурууны хээгээр бүртгэл хийгдэж энэ бас систем нь явдаг учраас одоо би энэ шинээр авсан тоног төхөөрөмждөр тухайлан бас туршилтын ажил одоо хийгдэг бас шаардлага байгаа учраас системийн одоо бэлэн байдлын талаар нэлээд анхаарал хандуулж ажилласан байгаа гэдгийг бас энд хэлмээр байна.
За зочид танилцуулъя. Монгол улсын зэвсэг түвшний 32 дугаар ангийн таруулын ротын хугацаа зэргийн албаагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гэн гүнд зэргийн албаагчид эрх зэргүүд тавханд ажил олгоомжтой хаахыг хүсэрэгөө хамгийн сайн сайхан ирүүлэн хүсэрэё. За. За одоо 80 генерал гэж асуулсан.